Хүндрэлтэн үүсч бий болсон 6000 жилийн туршид гэр бүлэрийн хослон амьдрах хөгжлийн өнөөгийн түвшинд хүрч олон олон гайхамшигт гэр бүлийн сургаал туршилтыг хөрвүүлж чадсан. Хуйлд заасанчлан төрн гэр бүлийн эрхийг хангах үйлс, эдийн засаг хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх эрх чөлөөг зөрчихгүй тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргийн нийтлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хүлээдэг. Манайд гэр бүлийн талаар үйл ажиллагаа явуулдаг олон байгууллага байдгийн нэг нь Чингэлтэй дүүргийн дэргэд 2006 оны 11-р сарын 25-ны өдөр байгуулагдсан Өвлөн эхийн Оюуны Бадраах клуб юм а. Тус клуб 108 эмэгтэйг игнэндээ нэгтгэн 11 удирдах зөвлөлийн гишүүнтэйгэр байгуулагдсан ашгийн бус төрийн бус байгууллага юм. Өнгөрсөн хагас жилийн хугацаанд бид 6 аймагт хүрч ажилласан, 9 дүүрэгтэй ажиллаж байгаа. Дэлхийн зүүн нэгдсэн улсын байгууллага гэсэн 2 том байгууллагатай үндэсний сурагч багшаар нь бэлтгэдэж ажиллаж байна. Ингээд цаашдаа бас манай монголчууд, эцэг эхчүүд одоо хүн болгон дарга болохгүй, хүн болгон эцэг их болно гэж ярьдаг. Энэ сургаалыг бүгд өөрсөндөө шингээж, гэр бүлийн бодит тусалцаа авъя гэвэл манай клубыг зорих боломжтой байна. Өвлөн эхийн Оюуны Бадраах клуб нь өсвөр залуу насныханд зориулж гэр бүл төлөвшөх боловсрал олох төдийгүй гэр бүлийн хөгжлийн санг бүрдүүлж төсөл хэрэгжүүлэхээс эхлээд гэр бүлийн хүрээндэх зөрчилтэй асуудлыг шийдвэрлэхэд тусламж зөвлөгөө өгч байна. За бид бол энэ клубээр бол гэр бүлийн хөтөлбөр хэрэгжүүлэхдээ гэр бүлийн гишүүд мань өөрснөө ээжүүд, аавууд, хүүхдүүд бүгд нийлээд гэр бүл гэж цогц байдаг учраас гэр бүлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ ганцхан эмэгтэйчүүд гэж явдаггүй, тэр цогц байдлаар нь явдаг. Ингээ хүүхдийн талаар болон эмэгтэйчүүдийн өшөө гэр бүлд гарч байгаа хүндрэл бэрхшээлийн талаар бол бид сургалт зөвлөгөө өгч зам байдлын төлөвшлийг өөрчлөх сургалтуудыг хийдгээ. Гэр бүл өссөн орчноосоо болж хүүхдүүд сөрөг нөлөөнд автаж гэмт хэрэгт орооцолдон өсвөр насаа торны цаана өнгөрөөж байна. Энэ нь гэр бүлийн гишүүд өр хүүхдтэй тавих анхаарал халамж сул байсны хор ур шиг юм. За энэ юунаас үүдэлтэй вэ гэхлээр ерөөсө гэр бүлийн хүмүүжил эцэг эхийн одоо харилцаа хандлагаас бол их нөлөөлдөг. За түүнчлэн бол одоо сургууль, за бусад одоо нийгмийн нөлөө бол их байгаамаа. Ялангуяа одоо янз бүрийн мэдээллийн хэрэгслүүд их болсон. Одоо сөрөг муу мэдээллүүдийг бас хүүхдүүд их авч байна. Энэ бүхэн бас нөлөөлж байгаа ах гэж бодож байна. За цаашдаа манай төсөл бол бүх аймагуудад одоо энэ сургалтыг үргэлжлүүлэн явуулах бодолтой байгаа. Өөрийнхөө одоо төсөл одоо хэрэгжиж байгаа аймагууд жишээлх юм бол Дархан, Эрдэнэ, Орхон аймаг тийм ээ. За Сэлэнг, Гэрчлэн одоо Төмөр зам дагсан одоо энэ аймагуудад хүүхдүүд гэхгүйгээр зөвхөн эцэг эхчүүдэд нь одоо зориулсан сургалтыг хийх юм төлөвлөгөөтэй байна. Тус клуб нь аавчудад туслах зорилгоор гэрийн асрагч хүмүүжүүлэгч багш нарыг бэлтгэн гаргаж ажилуулдаг. Мөн хамт олон байгууллагын хүрээнд гэр бүл дээлтэй орчин бүрдүүлэн хүндэт дэвтэр аялуулах хэрэгтэй санаачилсан байна. Гэр бүлийн хүрээнд өсөж буй хүүхдүүдэд соёлтой боловсон харилцааг эрхэмлэн эрүүл орчинд чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Мөн сургуулийн нийгмийн ажилтан цэцэрлэгийн арга зүйч нартай хамтран зөв төлөвшөлтөй иргэн бэлтгэхэд анхаарлаа хандуулж байгаа юм. Энд бол бага насны хүүхдээс нь эхлээд одоо хүүхдээ зөв хүмүүжүүлэх юмсан гэж явуулын багш нар одоо бид нар хичээл заалгадаг. Өвлөн эхийн Бадраах клуб манай хоёр хамтарч явуулын багш нарыг бэлтгэж байгаа. Өнөөдөр энэ зах зээлийн нөхцөлд бол гэр бүлд одоо багш нарыг авдаг болсон байна. Өнөөдөр бид нэр 45 багшийг бэлтгэчээд байна. Энэ 45 багшаас чинь өнөөдөр 18 айл өрхөд маш их сайхан одоо ажиллаж тэр эцэг эхийн хайрыг хүлээж тэдний хүндэтгэлийг хүлээж ингээд манай 18 багш тэнд бас ажиллаж байна. Тийм учраас өнөөдөр зах зээлийн нөхцөлд гэрийн цэцэрлэг, гэрийн сургуулиуд, гэрийн хүмүүжлүүд эднүүд чинь маш өргөнөөр хөгжиж эхэлж байна. Энэ бол зөвхөн Монголд биш, энэ бол дэлхийд хөгжиж байгаа асуудал. Тийм учраас өнөөдөр бид нэр үнэхээр гэр орондоо хүүхд багшаа авах юмсан, хүүхдэд харуулах юмсан гэсэн улсууд маш олон болж байгаа учраас бид тэр багшаа зөв хөгжүүлж, хүмүүжүүлж, тэр багшаараа хүүхд болоод тэр гэр бүлийн гишүүдийг бас хөгжүүлж, хүмүүжүүлэх энэ ажлыг зэрэг хийх нь их ашигтай юм а гэдгийг бидний энэ хаврын үйл ажиллагаа бас харууллаа. Энэ байгууллагын одоо хэд хэдэн үйл ажиллагаанд би багш хүний хувьд
хүүхдийн бол ажилтны хүний хувьд бас гэр бүл судлаач хүний хувьд бол оролцсон юм. Тухайл бол одоо ерөнхий боловсролын дунд сургуулийн ахлахангийн хүүхдүүд өсвөр үеийнхэнд гэр бүлийн одоо ирээдүйн бэлтгэлийн талаар хичээл заах байдаг юм уу? Аль эсвэл оюутан сурагчид гэр бүлийн асрагч төр одоо багшаар ажиллахад нь одоо сургах эсвэл одоо эцэгчүүд багш нарт гэр бүлийн хөгжлийг дэмжих талаар зөвлөгөх гэх мэтээр ийм одоо сургалтын үйл ажиллагаанд бол оролцож байна. Манай үзэгч сайн мэдж байгаа. Хүн төрөлхтний 5000 мэрэгжлийн хамгийн ууг нь бол гэр бүлийн сургуулийн ээж багш, гэр бүлийн сургуулийн аав багш байдаг. Та бүхэн мэднэ энэ өөлөн ээж бол их Монгол улсын одоо үнэхэрийн гавьяат одоо багш ижил байгаа шүү дээ. Тэр хүний одоо гараар урсан Чингис хаан коммуний одоо энэ түүхэнд бол их гавьяат үлийг бүтээсэн их хаан. Түүний гараар урсан одоо өнчө хүүхдүүд бол их Монгол улсын зоригт баатрууд жанжид өрлөг жанжид байсан. Энийг бол манай түүх сайн мэдж байгаа. Ийм учраас манай энэ өөлөн их ихийн оюуныг бадраах клуб гэдэг бол өөлөн ээжийн одоо энэ их сургаал номлолыг энэ шинэ мянганд бол хэрэгжүүлэхийн тулд хичээлж байгаа. Энийний тулд бол янз бүрийн ажил мэргэжлийн хүмүүстэй бол хамгийн их ойр дотн ажиллаж байгаа. Үүнийг бол маш их олон ажил мэргэжлийн хүмүүс дэмжиж байгаа. Тухайл бол одоо ерстэхний инк тайвны холбоо, энэ инк тайвны гэр бүлийн холбоо гэх мэт төрийн бас байгууллагууд манай энэ клубыг дэмжиж ажиллаж байдаг бид их талархаж байдаг юм аа. Манай үзэгчэд олон нийт энэ одоо клубыг дэмжиж ажилласаа ингэж ажиллах юм бол энэ онд явуулаж байгаа Монгол Улсын Засгийн газрын күн байхын учир Монголын хүүхдүүд эцэгтэйгээ гэсэн одоо энэ аянуудын үйл ажиллагаанд агц цолохтож гэсэн хэрэг болох байх гэж бодож байна. Өвлөн өхийн оюуны бадраах клуб шилдэг гэр бүлийг тодруулж хөргөмжлөх ажиллагааг явуулахаас гадна Ахмад Тунд залуу гэр бүлийн ёслолыг төгөлдржүүлэх шинэ үйлчилгээг дэлгэрүүлж байна. Залуу хосын хормын ёслол гэр бүлийн тангараг өргөх үйл ажиллагааг явуулж Монгол улсад нэгэн гэр бүл гал голомтой бадраах хүчийг тэтгэлүүлж байгаамаа. Түүнээс гадна 10 жил хамт гэр бүл болон ханилсан ахмадуудад хүрэл тулах, 20 жил ханилсан ахмад гэр бүлд мөнгөн тулах, 30 жил жаргал зовлонгоо хуваалцсан нэгэн гэр бүлд ханилсан ахмад гэр бүлд алтан тулаг гардуулах ёслолыг тэт хийж байна. Аны өйдөн их ихийн оюуныг бадраах клубоос лохиач байгаа алтан тулаг гардуулах ёслолын ажиллагаанд оролцож байгаадаа бид маш их баяртай байна. За миний өгшин Лодва хүүхдэд Сэдв гэдэг эмэгтэй бид хоёр ханилаад нэгэнд 51 жил болж би улсад ажиллаад багын бичээч, баг сургуулийн багш, хилийн зэрэг, цагдаагийн газар офицераар 62 жил ажилласан, ажиллаж өнгөрсөн ийм төвхтэй байна. Энэ хооронд бид чинь 6 хүүхдийг төрүүлж өсгөн, төмөн дээд боловсрол эзэмшүүлсэн, эзэмшүүлж улс эх орондоо яалаа. Энэ зохиож байгаа ажил бол зөвхөн бидний тэдэгүү Монголын олон мянган залуу хосуудад сургамж болж байгаа байх, сургамж олгож зохиож байгаа байх гэдэгт бид талархаж байна. Ингээд энэ олон залуучуудынхаа эрүүл мэндийн сайн сайхны төлөө эндээс зохиож байгаа энэ хөлөгийнхаа хамт олон энэ эмтээчүүдийн байгууллага дэлхийн гэр бүлийн холбоо эдвхэнд баяр талархал илэрхийлж сайн сайхныг уламжилж өгөх хүсэн ёроож байна. Шинээр гэрлж буй хосуудын ёслолыг төгөлдржүүлж маш хямд үнээр насан турш үрд дуусагдах тэр мөчийг видео хайлс, фото зурагт үлдээх ийм үйлчлэгийг үзүүлдэг. Гэрлээд 10-20-30 жил болж байгаа хосуудад алтан мөнгөн хүрэл тулаг гэр бүлийн тангарагын бичгийн хамт гардуулах ёслолын үйл ажиллагааг зохион байгуулж явуулдаг.
Өлөнгөхийн оюуны бодрах клубын цаашдын зорилго нь нийгэм гэр бүлд ээж хүний гүйцэтгэх үүрэг хариуцлагыг өндөржүүлж, нийгмийн сан сайхны төлөө манлайлагч эмэгтэйн нам төрхийг бүрдүүлж, бусдад үлгэрлэх явдал юм. Лидер эмэгтэйчүүдийн илтгэх урлагт сургаж, имиж бүрдүүлэх үйл ажиллагааг бий болгодог гишүүмжлэлтэй төрийн бас байгууллагад бол өөртөө итгэлтэй эмэгтэйчүүдийг бусдын төлөө хүйлсээр нэгтгэн лидер эмэгтэй болоход клубын ажиллагааг чиглүүлж байна. Нөгөө талаар энэ клуб маань бас шинэ мэдлэг мэдээллийг одоо эмэгтэйчүүдэд зааж сургах, за мөн тэднийг өөрсдийг нь одоо илтгэх урлаг, бие авч явах чадвар, соёл, амуу хүмүүстэй одоо харьцах урлаг зэрэг олон нийтэд харьцах, одоо хэвлэл мэдээлэлтэй харьцах одоо энэ арга ухаанд одоо сургаж байгаагаараа их онцлог ач холбогдолтой байна маа. За тэгээ манай ардчлан систем эмэгтэйчүүдийн холбооны одоо аймаг хотын салбар зөвлөлийнхэн бол Улаанбаатар хотод эрэхтэй энэ Чингэлтэй дүүргийн өвлөн ихийн оюуныг бадрах клубын үйл ажиллагаатай одоо байнгын танилцж байгаа. За тэгээд эдний үйл ажиллагааг бол их бүтээлчээр манай бусад аймаг дүүргүүдийн салбар зөвлөлүүд бол хэрэгжүүлж байгаа юм аа. За ингээд энэ өвлөн ихийн оюуныг бадрах клуб маань одоо бас бие даасан бас янз бүрийн олон улсын байгууллагуудтай бас төсөл хэрэгжүүлж байгаа нь бас их олзуурах ууштай. Тэгээд нийгмийн нөлөө эмзэг бас тэр болгон төрийн байгууллага хүрч чаддгүй тэр хэсгүүдэд иргэд сонгогчдод их ойр дотно ажиллаж байгаагаараа онцлог ийм клуб байгаа юм аа. Хүний мөнхийн амьдрал нь бидний үр хүүхдээр үргэлжлэн орших учиртай. Гэр бүл болсноор түүх үргэлжилдэг, гэр бүл болохгүйгээр хой хүн улс үндэстэн төв дэлхийн оршин тогтнох учиргүй юм аа.